Хувьсан өөрчлөгдөж байгаа бизнесийн орчинд хэвлэмэл бичиг баримт ач холбогдолтой хэвээр байна. Хэвлэгч, хувилгч, сканер бүгдийг багтаасан нэг төхөөрөмж байхгүйсэн бол офисын ажил ийм бүтэмжтэй байхгүй байх байсан. Багийнхандаа их мэдлийг хуваарил. Хяналтыг багийн бүх гишүүд гүйцэтгэх нь. Таны хэрэгцээг бүрэн хангах Image Runner Advance C22 тэгтэг цувралыг танилцуулж байна. Офисын зайд хяналттай, авсаархан загвартай хэрнээ таны бүхий л хэрэгцээг хангах өнгөтөр хөвлөж, хувилах, олон үйлдэл төхөөрөмж 2270 хуудас хүртэл бичиг баримтыг завсарлаггүйгээр хэвлэхээс гадна A5, CRA3 хүртэлх олон төрлийн хэмжээгээр хэвлэх чадалтай. Нэмэлтээр ангилж сортлох, үдэг төхөөрөмж сөрлүүлэх боломжтой. Хэдхэн хормын дотор хуудсуудыг дарааллаар нь багцлж, үдэн ном хэлбэртэй болгосон бичиг баримтууд таны гарт очно. Өндөр нэвтрэлттэй өнгөт хөвлөлт. Хэрэглэгч өөр төвтэйхэн байдлаар нэлгцийн налууг өөрчлөн, хурууны даралтаар мэдэрдэг удирдлагын самбартай. Universal Login Manager-ийн тусламжтай хувилгч руу нэвтрэх эрхийг зохицуулна. Quick Menu буюу шуурхай хандах тестээр хувилгчдэр байнга хийдэг үйлслүүдэд сануулж болно. Байнга хийдэг үйлслүүдэд ганц төвчлөөрөөр мөнгөцтгэж болно. Хэвсэн бичиг баримтыг хэлбэр сканердж, файлын санд хадгалах, дэлгэх, дахин ашиглах боломжтой. Гарутас, таблет төхөөрөмжүүдээс хэвлэх команд өгч, сканердж, мөн хадгалж авч болно. Хэрэглэгчийн нэвтрэх хэрхийг хязгаарласнаар зардлаа хянах, хэмнэх боломжтой. Хэрэглэгч тус бүрээр хэрэглээ хянана. Эрчим хүчинд хэмлэлттэй, олны таашаалд нийцсэн Image Runner Advance C2200 цуврал.